тохирол чимээгүй үргэлжлээд байсан бол яах вэ гэж. Тэгэхээр би энд нэг юу гаргацсан байна. Энэ зураглал. Дээдлийн хэсэгт бол Rio Tinto компани гаргасан одоо талуудын хүртэх ашиг гэж байгаа. Талуудын хүртэх ашиг гэдээ гаргацсан. За тэгээд энэ улаан тооцоо 2048 хавцаа тэндээс тэр дээр саарл эхлээд явж байгаа юм дээр. Саарл одоо хэсгүүд. Энэ нь болохоор Монгол улс 2048 оноос хойш нөгөө ногдол шиг авна гэсэн ийм тооцоо гаргацсан байхгүй юу. Тэгээд улсын хурлын сая нөгөө улсын хурлын ажлын хэсэг дээр оюутлогын компани түүзийн гишүүн нэг хүн Эрдэнэс Монгол оюутлогын захирал сангийн яамны одоо газрын сангийн яамны төрийн сангийн дарга төрийн нарийн бичгийн дарга байсан шүү дээ. Төрийн нарийн бичгийн дарга бол 2048 он гэж хэлсэн. Оюутлогын түүзийн гишүүн 2037 ч гэлөө нэг тиймэрхүү юм байсан. Гэтэл оюутал Rio Tinto-гийн өөрсдөө гаргасан 2048 байхгүй юу? 2048. Тэгэхээр бид нар одоо өнөөдөр яагаад сая манай улсууд хэллээ шүү дээ. Одоо энэ үүнээс цааш боддоор энэ Монгол тохиролтой явж байгаа тохиролцоогоо засах ийм эрх зүйн үндэс үүсч эхэллээ гэж. Тэгэхээр бид нар хэрвээ засахгүй байсан бол 2048 оноо хүлээхээс өөр авахгүй. Нэгдүгээр. За хоёрдугаар энэ доотлын зураг руу одоо хэдүүлээ харцгаа. Энэ доотлын зургууд юу гэхээр зэрэг оюу толгоогоос гарах баялагын хэмжээ байхгүй. Баялагын хэмжээ. За энэ яг оноор нь ингээд ерөнхийдөө ойролцоогоор ингээд юу яагаад тавьсан байна. Харгалзуулаад. За тэр цэнхэр зураасаас эхлээд хоёр цэнхэр зураас нь дунд биш үү? Эхний цэнхэр зурааснаас тэгээд энэ цэнхэр зураас хүртэл юу явагдах вэ гэхээр 70 дуурах байхгүй. Энэ одоо цагаан хөх биш үү те? Цайвар хөх. Энэ цайвар хөх чинь тийм. Энэ цайвар хөх болохоор 70 дуурхагаас гарах баялаг байхгүй юу? 70 дуурхагаас. Энэ 70 дуурхаа ухаад энэ дуусна. 30 л байна. Тэгээд тэр үед бол манайх ямар ч ашиг авахгүй. Тэгээд цаашаа ил дуурхаа үргэлжлэв. Одоо энэ цэнхрээс энэ улаан. Тэгээд ил дуурхаа нь өнөөдөр 13 оноос 19 он хүртэл үргэлжилсэн шүү дээ. Биднэрт ямар ч ашиг байхгүй бүр алдагдaltaй байна. Тэгтэл одоо эндээс ахаад нэг 10 20 жил ч юм уу 20 16 7 жил болж байгаа дараа нь та нар ногдол шиг авна л гэж яриад байгаа байхгүй. Энэ дандаа хоёулаа оюутлын энэ нэг нь болохоор нөгөө тезүү гэж ярьдаг шүү дээ. Тезүү гэдэг нөгөө техникийн репорт. Тэрний одоо яг аль бисны мэдээ нүүж байгаа. Дээрх нь болохоор Rio Tinto-гийн та нарын ногдол шиг харуулсан гэсэн юм. Яг энэ дотор нөгөө татвар матур юмуд байгаа л роялти 5% бол авах байхгүй. За тэрийг дэлгэрүүлээд ирвэл нэлээд нарийн яриа болчихно. Тэгэхээр ерөнхийдөө бол ийм байгаа байхгүй.